2021 оны улсын төсөв болон дагалт хуйлууудад нийт хүлэгч шин тавьсан хоригийн хүлэн авах хэсгталаар хэлцж эхлээд байна. Асуудал улсын хурлын зарим байнгын хорооны өнөөдрийн хурлаанаар яригдлаа. Та коронавирусны цар тахлын нөхцөл байдал улсын төсвийг хилэлцэж байх үеээс эрс өндэрсэн. Тэгээд 2021 оны төсв цаг үеийн шаардлагад нийцээгүй төсвийн үрлэгэн байдлыг бүрэн хад чадаагүй гис Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга үзэж байна. За тиймээс тухайн нөхцөл байдлыг харгалзаж эргэжлийн төсвийг дахин боловсруулж батлах шаардлагатай гэсэн байр суурьнас төрийн тэргүүн хандаж байгаа юм. За тухайн оройгийн үндэсний талаараа ерөнхийлөгчийн хамгийн газрын дараа шижир тайлбар өгөөд байна иргэдийн аминас эрүүл мэндиг хамгааллах шинжлэх ухааны цогц зөвлөгөөтө бэлтгэсэн бүтцэд эдийн засгийн бааз зүрээ эрсдүүлэхгүй тул бизнес аж ахуйгаа дампууруулахгүйгээр авч үлдэх ажил олголттой иргэдийн ха орлогыг амьдралын түвшин доогор иргэдийн амжирхаа эрслээс хамгаалж хамгийн дараах улс орны эдийн засгийг сэргэн босох иргэн дэх ээлтэ төрин үндсэн үүрэг байх ёстой гэж үзлээ. А цаашид төсвийн бодлогыг өөрчлөлттэй өрх бүрт 1 сая төгрөгийн дэмжлэг үзүүлэх хөтөлбөрийг боловсруулж хэрэгжүүлэх шаардлагатай гэсэн байр суурьнас төрийн тэргуун хандж байна. За тухайн хөтөлбөрийн хүрээнд 200 мянган төгрөгийг бэлнээр нь олгож 800 мянган төгрөгийг зөвхөн үндэсний үйлдвэрлэгчээс ариг цогтуролох ундаа тамхинаас бусад бара бүтээгдэхүүнийг худалдаа авах эрхэм бичгийг олох шаардлагатай гэж төрийн тэргуун үздэж байгаа юм. За харин төсвийн зардлыг 20% хэмнэж эрсдлийн сан байгуулах сандыг Монгол Улсын эрх гүйцэгч гаргаж байна. За төсвийн зардал хөрөнгө оруулалтыг танах боломж бие хэсэг талаар улсын хурлын хууль зүйн байнгын орооны хоролдооны уяар ярилглаа. 21 оны төсөв бол ерөөсөө энэ төсвийн усгал зардал дээр тэр 20% нь хасцсан юм аа. Гадаад дотоод төмөлт байхгүй. За эд тогшил тавилга авах асуудал байхгүй пензэн шатхууныг одоо тодорхой хөөр бууруулсан юм л одоо төсөв байгаа. Манай төсвийн байгууллагууд маш хүнд байдлаар ажиллахаар 21 оны төсөв батлагдсан байгаа. Тийм учраас одоо энэ хөрөнгө оруулт энэ урсгал зардлыг 20 хувиар танах гэдэг асуудлыг одоо ахад өөр юунаас нь таних юм бэ? Урсгал зардлыг 20 хүүхэд танах тал ботой хэмээн болох маш олон зарлууд байна. Энэ бол энэ төсөв батлагдхтаа цартах харахан гараагүй байсан харамсалтай зүрдэн төсөл батлагдах үед цар тахал одоо дотоотд талдчлаа тэгэхээр энэ нөхцөл байдлыг өөрөө улс бол маш одоо түргийн хугацаанд маневр хийгээд ирээдүйн нөхцөл байдлыг уурчилж харджилтийн бүрэн оролд ач холбогдлоо төгсөжтэй гэж ойлгов За төрийн тэрэгүний хувьд улсын төсвийн хэмлэлтээр бий болсон хөрөнгөний тодорхой хувийг коронавирусын цар тахлын эсрэг вакцин хөдлөлд авахд зарцуулах шаардлагатай гэсэн байр суурьта байна. За бас үйлдвэр аж ахуйн нэгж болон бизнесийг дэмдсэн мастер төлөвлөгөө гаргаж, за жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд өдрийн орлогороо амьдэрдэг ажил үйлчлэгчдэд чиглэлсэн бодлогыг хэрэгжүүлэх хэрэгтэй гэсэн байр суurnaс Монгол улсын эрхлэгч хандж байна. За улсын хурлын хувьд зон байнгын орооны зарим гишүүний хувьд эрэгчлийн төсвийг дахин боловсруулах бодитой үндэслэл шаардлага 10000000 далаар байр сура илэрхийлээд байна. Тэр вакцин худалдаж авах мөнгөгүй байгаадаа биш шүү дээ. Вакцин худалдаж авах мөнгө бол байгаа. А гол нь дэлхийн банк болон бусад олон улсын байгууллагад тэр вакцины хурдан шуурхай хутлаасаа тэр зээл нь уйлтаа байгаа бололтой шв бид мөнгөгүй учраас туслах чадахгүй байгаа бош шүү дээ вакцин чин 3-аас 37 долларын үнэтэй янз бүрийн вакцинууд байна гэж байгаа. Нэгнийх хилж байгаа үеийг боломж гэж болж харж энэ дээр нь гарсан алдаа дутагдал хамт суугаад яриа засаад инглиснэр монголчууд л хожин бид нар хамтарч ковидыг зөв зөвтэй давна. Хөрөн мөнгөө зөв хуваарлна. 20% гэдгээр одоо ингээд тооцоол бахтай ингээд ороод ирснээрэ нийгмийн хамгааллын одоо тамихан зарлуудаас танах ийм одоо эртэлтэд ухраас энэ удаад бол энэрхэл чинь хоргийг ол дэмжихгүй бага. А тэгтээ юу нэл энэ одоо 21 он гараад энэ цар тахлын одоо дотоодын халдврын тоо хэр нэмэгдэх үү? За мөн одоо эхний эхний одоо дарамт за аж ахуй нэгжүүд өвдөд учрж байгаа эртэл хэр байхаас хамаарат төсөвт бол шаардлагатай цотгол ихийг болл дэмжиж байгаа. Тэгэхээр 2021 оны улсын төсөв болон дагалдах хуулиудад эрхлэгч тавьсан хоргийг хүлэн зөвшөөрөх боломжгүй гэж Улсын хурлын хууль зүйн байнгаа хорооны гишүүдийн дийленк олонх нь үзэж байна. За эрхлэгчийн хоргийг хүлээ авах хэсэг шийдвэрийг Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаас гаргах юм. Малчин салбарын өвл ха